Арим төрхөөр хүмсгчтэй ам нээвэл зочны ярилцлага хэлж байна. Энэ удаад бид улсын хурлтах Арчс намын бүлгийн дарга Гамбатыг урьж оролцуулж байна. Тэгэхээр та одоогор бол бүлгийн дарга хэвээр байгаа тийм үү? Тэгэхээр таныг огцруулах гад бүтэн хагас жилийн турш танаа намын хэсэг нөхөд одоо ингээд янз бүрээр оролдоод чадахгүй байна л да. Тэгээд та суудлаа зүгээр тавиад өгчихгүй заавал ингэж хуулийн төсөл өргөн бариулж байх ямар шаардлага бас юм бэ? Би өргөн бариулах гэж байхгүй шүү дээ. Аа. Одоо аргаар барсан бахал да тэгж хаалла тийм л юм шиг байна. Тийм. Тэр хууль мөлийг би олж хараагүй байна. За. Тийм ямар ч хууль өргөн барьсан байгаа. За яг хоёр гээд дараагийн дэрэгдэх зүйлүүдээр бол нэг яралтаа гээд авчилцсан. За тэгээ миний үе төгөлцсөн олгсон. За тэгээд улсын хурлын дараа бол хилэлцээ гэж ганцаараа санал өгнө лээ. Бус нь бол дэмтсэнгүү. Тэгэхээр ямар ч хэсэ ойрын үед хилцэхэр үгүй юм шиг үнтий. Ямар ч хэсэ нэг аралтай гор юмар хилцэхгүй юм байна л гэж ойлгосон тий. Тэгэхээр улсын хурлын даргаын дэрэгдэх зөвлөлөөр бол их хурлын дарга бол ганцаараа хилцээгээд бус нь хилцэхгүй гэсэн юм тий. Аа тэгж шийдвэр гаргадаг тий. Даргаын дэрэгдэх зөвлөл бол 7 хоног болгоны баасан гарагт хуралдаад дараагийнхаа 7 хоногийнхаа ажил төрлийг ярьдаг л да. Аа тэргүй одоо нэг аралтай гор юмар хилцүүлэх гэсэн гишүүдийн болон засгийн газрын хуулиудыг ярилцаад оруулдаг. Ямар ч байсан нэгний алтайгаар маар бол ингэж авахгүй юм байна гэдг нь бол тэр одоо санал хураалтаар бол гарсан л да. Тэгэхээр танай Арчс намын бүлэг бол улсын хурлд 11 судалтай тийм үү? Тэгэхээр 11 судалтай гишүүдээс нэг 5-6 нь таныг огцруулах гэж бичиг өргөн бариад байгаа юм гэж харсан. Бусад 3-4 нь бол дундын байр суурьтай ч юм уу альч талыг дэмжихгүй ийм байр суурьтай юм болов уу? Зарим нь бас таныг бас нэг ганц хоёр дэмжиж байгаа юм байгаад тахшгүй юм тийм үү? Тийм л юм шиг байна. За. А ер нь бол за яг хоо ер нь цаг хугацаал хамгийн нэг шалгуур л да тийм ээ. Тий. За хүмүүс одоо тухайн үедээ ойлгохч байлнаа байл болно ойлгохгүй ч болно. А хэсэг хугацааны дараа бол ойлгодог. Би бол одоо нэг ямар нэг альбом тушаа санал шир хитэ зурлаад авах юм байхгүй. Ер нь бол одоо цөөнхийн бүлгийн дарга гэдэг бол ер нь бас тийм хүсээд ахаар ажил биш шүү дээ. Тий. Та санал ширээтэйгээ зурлаад байх байхгүй хэвчээл 6 сар зурлалтчлаа шүү. Тэгэхээр одоо энэ чинь юу гэж ойлгох вэ? Цаа нөр юм байгаа маа тий. За. За тухайлбал одоо энэ юмны учрын шалтгааныг ойлгодог хүмүүс бол хараад ойлгож байгаа бах. Тий. Ойлгохгүй нэг нь бол тодорхой хэмжээний цаг хугацааны дараа ойлгоно. Улсын хурлын гишүүн хүн одоо тухай одоо намын дараа байсан зүгээр яа гэж юм боддог хүн л дээ. Тий. Тийм учраас одоо манай цогт хөрлөгшүүн а хэдийгээр одоо нэг утлын руу твшээд ингээд явж ирсэн ч гэсэн бол заа дэмжээд болчоосай тэр хууль шүүхийн байгууллаганд ямар шийдвэр гардгийг гаргаасай гэж бодож исэн. А тэгээд тийм явдал болсонгүй тийм ээ. А дараа нь одоо манай Бацуур гишүүн бас явлаа. Тэгээд ингээд ийм боллоо. А юу усны одоо бүгд төр үзэгч та бүхэн мэдж байгаа болохоор би тайлбарлах нь илүүц бах. А нөгөө талаараа бол одоо бас одоо Монгол улсын ерөнхийлөгч асан бол тийм ээ. Бас твшээд ингээд өчтөр байх өрчтөр байх уу те шүүх бол ямарч байсан бүртэхгүй эсвэл одоо материалаа татаж авлаа гэдэгтэй ийм юм бар дуслаа штт. За одоо намын дарга нь одоо хэн болдгийг намын удирдлага ямар хүн байдгийг те тэр итгэмжлгүйгээр одоо намаа төлөөлж чадах тэр захим цонх монгон дөөрийгэ бичүүлсэн юм ирээд одоо тэгээ тентэ ажиллах ажиллахугаа шийдээ те ингээд явчгаа л гэж аахгүй юу. За яг намын дарга өсөө хуралдах Арчс намын бүлэг болохоос биш а хин нэг хэдэн хүмүүс ингэсэн ийм бүлэглэл биш л дээ. Тэгэхээр хөлөрач тийм. Тий. Яг нь таныг анх одоо одоогийн парламент бүрдээд таныг одоо бүлгийн даргаар сонгоход бас нэлээд ширүүн өрсөлдөөнтэй явагдсан гэж би харж байсан. Тухайн үед бол пүрэв дээрч гүшүүн тантай өрсөлдөөд та бол бас олонхын санал аваад одоо томилогдчихсан. Гэхдээ таныг бол цаана нь бол одоо өмнөх ерөнхийлөгч асан Баттулга бол таныг одоо нэр дэвшүүлээд ингээд санал авахд нөлөөлсөн гэж би харсан да. За мэдхгүй одоо та нар юунаас яаж тэгж ойлгоод байдгийг мэдхгүй хүмүүс зарим нь тэгж ойлгоод хоёр бол нэг нутаг бол нэг одоо гэсэн байдлаар нутгын бол нутаг те а гэтээ бол одоо тэр Арчс намын бүлгийн дарга маргад бол одоо Монгол улсын ерөнхийлөгч оролцох ч яскгүй хуулиараач тийм те а гэтээ мэдээжрийн хуулийн тийм боловч бас янз бүрийн энэ Монгол улсын уусаагийн юм бом байдаг л да. А намайг бол дэмжээгүй анхнаасаа ч намайг болох би хүсээгүй тийм л шүү дээ. Тийм шүү дээ. Тэгж бид нар тэгвэл буруу ойлгосон юм байна гэж. Гэрн тий тэгэл би тайлбарлалтгүй хинч надаас асуухгүй л байна тий. Бүгдээрээ юм одоо манай их хурлын бүх гүшүүд л мэдчихэж байгаа шүү дээ. Тий тэрийг бол тий. Ааха. Тэгээд таныг одоо сонгосон санал нэгтэйгээр олонхын салаар сонгочоод одоо буцаад ингээ огцруулъя гэдэг байгаа нь одоо юутай холбоотой? Та тэднэрийн хүсэлд нийцэж ажиллаж чадаагүй юм уу? Эсвэл ер нь хиний эрх ашиг хөндөгдөө таныг огцруулахаас арахгүй байдалд орчих уу? Аа би бол тэгж бодохгүй байна. Би бол хитргий сайн ажиллаад байгаа юм болов уу?
Үзээ. Тэгээ сайн ажилладаг үнэ. Сайн ажилладаг даргаыг огцруулна гэж байхгүй л яриа. Гөө гөө. Ер нь гитэрхийн сайн ажилладаг хүмүүсийг л огцруул. Одоо өөрсдийнхөө үгэнд орохгүй байн те. За. Тэр одоо яг зөв зүйлээр яваад байна. Хуулиараа яваад байна. Ийм учраас одоо энэ Монгол улс хөгжиж гээд байна, арчилсанаа босчих гээд байна тий. Тэр нь одоо таалагдахгүй хүмүүс бас байна шүү дээ гадны дотны улсууд. За. Тэрнүү тэнч нууц биш тий. Тий. Зарим нэг үнд нууц юм уу? Аха. Тухайлбал танд юм уу? Гэхдээ яг хоёрын зүгээр таныг огцруулах гэдэг энэ процессыг бол би ингэж харж байна. Танаа одоо арчилсан нам дотор одоо хэнийг даргаар сонгох уу гэд бас нэг хоёр талцсан байдалтай байгаад байгаа шүү дээ тий юм уу? Тэгэхээр одоо энэ байдал дээр л ер нь таныг бас давхар болсон гэ таны судал хөндөгдөд энүүл гэж харагдаад байгаа шүү дээ. За яг ерөнхийдөө бол би аль аль номын одоо ингээд нэгтгэхийн төлөө явсан л да. Аа. За тухайлбал хүмүүс одоо тэр ерөнхийлөгчийн сунгаанд тийм ээ намын даргын сунгаанд би бол одоо төвшшээгүй боловч бүртгүүлэл яваад хэсэн тийм ээ. Аль болох ингээд нэгтгэчээ гэрчээгээд. Аа нэг ойлх ойлхгүй хүмүүс нь янз бүрийн буруу тайлбарлаад ингээд хэсэн. Аа бүр болохоо байгаад ингээд ихлэхээр одоо нэг яг хууль ёсны дагуу тийм ээ. Аа. Хуулиар ямар байна? Тэр одоо талтал би явна л да. Нэг. За хоёрт нь бас үжил бодол ихтгэл үнэмшил нь те. Одоо яг миний барьдаг манай одоо дөрвөн дээр ч байгаа нөгөө барууны баруун төвийн нам чинь одоо яг тэрийг ярьдаг энэ нам дээр л би байна. Анх тэндээс одоо төвшиж явсан тийм ээ. Одоо хоёр удаагийн сонгуульд ингээ орчлоо. Ер нь одоо тэр дээч хүүхэн тэр одоо яах гэж бүртгэж байдیں۔ те. Би бол ингэж ойлго одоо тэр одоо нэр дэвшигч тэр бүртгүүлэх гээд байгаа хүн нөгөө намынхаа дүрмдэх тэр зүйл заалт тэр одоо үзэл баримтлаа барьж ийнүггүй юу тийм ээ тэрийг гол шалгуур болгож байгаа болох хэвээр. За. Одоо ингээд танаа намын даргын сунгаанд ч одоо батулга гэдэг хүн сонгогч таа гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэрийн дээч хөх бүртгэж авахгүй байгааг та юу гэж харж байна? Гэхдээ тэрийг одоо дээч хөхийн нас л асуусан дээр үлгүй. Тийм би бол одоо тэр үзэл баримтлал тэр юм хүмүнд нь нийцэхгүй нийлэхгүй тий тэр хууль мөрийнхаа дагуу яваагүй ийм байна гэсэн тий. А намын дараа сунгаа бол хууль бус байсан гэж тайлх гээд байна уу? Тий, 3 сарын 30-нд бол юу яцсан шүү дээ. За. А намын дүрмийн шинжилсэн зүйл заалтуудыг улсын дээш хөхөд бүртгүүлсэн шүү дээ. Бүртгээд авсан. А тэргээр одоо сунгаа гэдэг зүйлийг байхгүй болгоцсон юм. За. Тий, сунгаа гэдэг зүйлийг байхгүй болгочихно гэдэг. Сунгаа гэдэг манад арай эртэтцсэн юм байна. Манай Монголын өрсөн дээр буухгүй бай юм байна. Яг тэр Америкийн нэгэн улсад явдаг шиг тий тэгж явж бид тэр чадахгүй л байгаа байхгүй юу. Уул нь бол энэ чинь бас харьцангуй арчилсан сонгуул юм болов уу гэж харагдаад байгаа л да хөндлөнгөө сарахад бол. Аа тэгээ яг өнөө төр чи одоо амьдрал ахуй хүнд байна хүмүүсийн тий гизүү байна манай арчилсан намын гişүүд ч одоо хідэн одоо сонгуул жил дараалаад цалин мөнгөгүй орлогогүй явцсан тий ийм хэсэг одоо энэ Монгол улсын 2 хүний нэг нь л ядуу байна шүү дээ тийм үү тий албан ёсны та баримтаар. Аа. За тэгээ тэрэнд нь одоо манай арчилсан намын гişүүд техникэн багтчихсан шүү дээ. Тий. Тий. Тэгэхээр одоо тэр хүмүүсээ ч мөнгө төгрөгөөр худалдаж авчих юм тий. Аа. Тий. За бас үдл бол итгэл үнэмшилтэй бол үнэнч байгаа хүмүүс байлда байна. Гэтэл одоо амьдрал тухайн нөхцөл байдал шахаж байгаа үед одоо яалт ачлаа тий. Аа тэгэхээр та батулга гэдэг хүнтэй бас нэгэн цагт одоо юу гэдгийг ойр явж хагаад сүүл үед ингээд гинт ингээд зөрчилдөд ихэлснэг би ер нь юутай холбоотой болоо гэж гайхаад байна л да. Ер нь хоёр хооронд яг ямар асуудал үүссэн юм? Би тэрийн хооронд ямар асуудал үүсэх үү тий. Олон хоёр чи ихэл ойр харагдаад байдаг шүү дээ. Нэг нотог ойр мойр холомч байх уу тий? Нотог усны л тий. Аа. Тий, нотог усны л усууд айдлах нь л одоо бас бизнесийн салбарт ажиллаж исэн. Тий. Ийм л хүмүүс тий. Тэгээд одоо манайханд бас нэг ойлголт байх юм аа тий. Хин нэг нэг үнтэй одоо тэгэл яг л нэг хойц солонгос шиг ч юм уу тий. Одоо хин нэг үний дахин шүтэх ёстой ч юм уу тэр үндэ одоо мөргө залбирж авах ёстой энэ. Дус тустаал бие даас юм шүү дээ. Бас зарим нэг юмар үзэл бодол ихтгэл өнөч нийлэхгүй байж болно тий. Тий би бол нийлдэггүй тий. Одоо тэр ярьж байгаа үзэл бодол хэлж байгаа ярьж байгаа юмтай бол надтай нийлэхгүй. Тухайлбал одоо таа хүм мэдэн тий. Орос Украины дайн дээр бол би бол нөгөө талын л байшвартай байх шүү дээ. Тий. Яг нь зарим үед бол бас ерөнхийлөгчийн одоо оруулж ирсэн бодлогыг бол их хурл дээр дэмжлэг одоо авахд бүлэг бол нэлээд нөлөөтэй байдаг. Тэр үед бол та бас яг нь ерөнхийлөгчийн талд бас зарим одоо байр суурь илэрхийлж исэн учраас би тоо их ойр юм болов уу гэж ойлгож исэн байхгүй юу? Ерөнхийлөгчийн бүх ард түмний нэгдлийг илэрхийлэгч гэдэг талаар нь тий тэр тал байр суурь илэрхийлнэ. Нөгөө талдаа бол Монгол улсын тусгаар тогтнол арчил тийм ээ. Энэ тал байшур илэрхийлэн тэрнээс хуу хүн дээр бол тий
ямар нэгэн тийм шүтээд бишрээ те эсвэл одоо дагаж гүгээд эсвэл үзэн ядаад ингээд ах юм юу гэсэн алдах тийм. Тэгэхээр танаа намч одоо ингээд албан ёсны даргатай ч юм шиг гүү ч юм шиг тэгээд ингээд хоёр тамхтай ч юм шиг нэг ийм ойлгомжгүй байдал үүсчээд байгаа гэж та юу гэж харж байна? Гүү яг одоо бид нар ч цөөх сөрөг хүчин тийм ээ. Мэдээжэрэг одоо энэ хугацаанд энэ юмнуудаа очиж онц нь алдах бах тийм ингээд явж जैन цаг хугацаа шаардлагатай. Ковидын үеийн 2 жил байлаа. Тэр болгон уулзч чадахгүй байсан тийм ээ. Тэгээ энтэй холбогдчихээ. Нөгөө талаараас одоо гадны дотны тийм одоо нөгөө намууд энэ бүгд одоо бас цаанаас нь бас ингэчээсээ тэгчээсээ гэсэн тийм янз бүрийн бодлого энэ юмд одоо автж байна. За юм л болгон бид нэр бас одоо энэ юмнуудыг одоо буруутгаад байхтаа биш л тийм. Биднэрт бас өөртөө буруу байан тийм ээ. Тий. Олон янзын шалтгаан шалтгаанаас болж ийм байдалтай байна. Танаа нам бол одоо хоорондох зөрчлөө одоо ингээд шийдэж чадахгүй байсаар гал сүүлийн 2-3 сонгуул дараалал ялагдчихлаа л да. Эндээ ингээд дүгэлт хийгээд ер нь хоорондоо уучраа олоод эвзүүг олч болтгүй юм уу? Тэр чинь одоо ингээд бүур санаас нь тусгай технологиор тий. За. Ингээд төлөвлөлтсөн. Ингээд маш нарийн ажиллагаа хийгээд ийм болгож чадчихсан шүү дээ тийм ээ. Гадны шийдсэн тий. За. За манай гадны дотноос танаа намыг хаглан бутрах гээд байна л гэж тайлх гэдэг. Тий, хаглан бутрах гэж байна. Тэгээд тэр бид нэр автчих гээд. Тий. Тэгээд одоо манай одоо энд автахгүй байх хэвээр усуд бол автчих гээд. Харин танаа лидерүүд бол энэ нөлөөнтөнд тэгвэл автаад байна л гэж харагдаад байна. Өөнч их олон жилийн өмнөөс хийж байгаа ажил шүү, тийм ээ. Их олон хүн одоо шоронд орлоо. Одоо яг одоо арчс намыг одоо нүүр царай валдаг улсууд нь одоо бас тэр болгоо одоо харагдгаа байлаа, тийм ээ. Тэгээ иймэрхүү юмнууд ингээл одоо 10 20 жилийн өмнөөс эхлээл ингээл явагдсан зүйлүүд байж шүү дээ. Ингээл харж байхад бол тийм. Батлаггүй бол одоо сүүлийн үед нэг тусгаар тогтнолын нам гэдэг тийм нам байгуулъя гэдэг нэг ийм санаачлаг гарах гэж байгаа юм байна. Тэнд танаа намын нэгэн нөлөө бүхий хүмүүс тийшээгээ ингээд орчих юм бол танаа нам шинхнээсээ 2-3 хуваагдах ийм эрсдэл байна уу гэж харагдчихэ. За гүйлгүү дээ. Ийм мэдээлэл яваад байгаа та сонссон байх тийм. Тийм явж байсан л да харсан тийм явж ах шигсэн тийм. Одоо зориуд явуулаад байгаа ч юм үнэхээр тийм ч юм мэдэхгүй байна. Тэгээд нөгөө амдрын харыг гэдэг үлээ тийм. Тийм тэгэл харыг. Тэгээд манай намаас гарсан орсон хүмүүс байдаг тийм. Тэр болгом тэгээд боллоо бүтэлтэй байгаа тийм. Ингээ арчсан намыг байхгүй болоход ингэж явж чаддгүй шүү дээ. Тийм. Өгөө танаа нам чинь бол 2000 онд одоо 5 нам нэгдснээр бол том нам болж одоо өргөжчихсэн. Гэтэл одоо буцаагаад ингэм задрах процесс эхэлж байна л гэж харагдаад байна л да. За задрах процесс туйлдэ өрөө тий хамгийн одоо юунд очсон цагт бол буцаад ингэ сэргэдэг тийм үү? Аливаа амчин. За одоо тэр туйлдэ яролдо хөрсөн юм өрөөгөө мэдхгүй байна. Тий. Бараг одоо төгч байгаа байлгүй тий. Тэгээд буцаад ингэ тий сэрэх процесс нь бий болох бах. Тэр нь одоо яагаад тэгж юм бөхөр гэвээс нийгмийн шаардлага бий болчтой тий. Хүмүүсийн одоо хүмүүс одоо өгүүлж байна шүү дээ. Тий. Тий арчсан намыг өгүүлж байна. Арчлагчдыг өгүүлж байна. Үнэхээр одоо энэ улс орныг авч явах, энэ одоо реформуудыг хийж чадах тий. Ийм ажлыг чадах нам бол арчсан нам юм байна л гэдгийг бол тий. Бүгдөө одоо гадн дотнд гоо хүлийн зөвшөөрж байна. Тэгээд бити тэр зам руу орчосоо бити нэгдээсээ нийлээсээ гэсэн хэсэг бүлэг тий. Энэ гадны дотны хүмүүс байна. Байгуулгууд ч байна тийм ээ. Тий. Тэгэхээр одоо таныг хилцэх, таныг огцруулах хуулийг одоо ямар ч гэсэн ойрын хугацаанд хилцэхгүй байна гэдээ та түрүү хэлчих шиг боллоо тийм үү. Ер нь зүгээр заавал хууль орхоос юм та өөрөө өргөдлөгч болдгоо юм уу? Энэ чинь их хурлын тухай хууляар чинь 3 янз юм ба штэ. За өөрөө өргөдлөө өгөөд хүсэл дээр огцруул. Эсвэл эрүүлэнтийн шалтгаанаар эсвэл нас орсон гэдэг ийм гурван тохиолдолор гэж штэ. Өөр одоо бүлийн дарга солих ямар ч боломжгүй юм байна л гэж хараад байгаа тий. Тэгэхээр та одоо өөрөө өргөдлөх өгөх боломж нь бол байгаа л байж шүү дээ. Гүү за одоо жишээлбэл би сая арчсан намын дараагаар ерөнхийлөгч асан бүртгүүлсэн бол би угаасаа өргөдлөгч гэж бодож ирсэн. Тий. Оо батлуулгыг одоо арчсан намын дараа болгочих юм бол өгч гэж үү? Оо тий би тэр бүлэгт байхгүй. Тий угаасаа энэ одоо тэр намд нь ч байхгүй. Юу гэсэн? Тий гарч ий тий. Тэгээ таны хэлээд байгаа надад өргөдлөж өгөөч юм уу тий ингээ гарч болно бэ. А яагаад гэвэл миний үзэл бодол ихтгэл үнэмшил нийлэхгүй шүү дээ. Тэ мэ? Тухайд бол одоо би намын дарга болох юм бол та их хурлын гишүүнээсээ баг болох гэдэг юм шүү. Үгүй юу? За тэрийг мэдхгүй тий. За. Чөлөөт гишүүн болох юм уу? Хэрвээ тэр намын бүлэг бол би тэр бүлгээс гарна. Тэр намаас ч гэсэн гарна тий.
За. Намаас гарч байгаа бүгдгээс автоматар гарна л да, тийм ээ. За, тэр намын гишүүнчил тэр бүлэгтэй байна шүү дээ. А яагаад вөхөр одоо за жишээлбэл одоо Украинд за би Украинд төгсөгч, Украиний Киев хотод би 5 жил сураад төгсөн төгсөгч. А тэгээд нөгөө талаараа бол одоо Дэлхийн хамтын нийгэмлэгийн байгууллага одоо энэ нэгдсэн үндэсний байгууллагын а гишүүн 200 орны нэг бол Украин. За. А тэрэнд бол одоо ингэж а ямар ч улс халдан товтолж болохгүй ээ. Уг нь бол Украинууд, Оросууд бол адилхан славянууд шүү дээ, тийм ээ. За одоо манай баяд мо халахаа иргэдэгтэй л адилхан зөвлөлт. За тэгээд одоо энд би бол сарынхаа цалинг хамгийн түрүүнд анх хандуулсан. Тэгтэл одоо намайг юу гэж дээ, тийм ээ. Аа энэ болохгүй ээ энэ гэж явах шээтэй тийм үү. Би бол одоо болохын дээд болох хэвээр хамгийн түрүүнд хийх хэвээр ажил гэж бодож байгаа. Энэ мишлэнгээр санд нийлэхгүй нь байна л да. За яг хөө зөвхөн Орос Украины дайнаас өмнө л одоо тавирын зөрчил ер нь харагдаад байсан байхгүй. Тэгэл би гайхаад. Аа тухайл бол одоо тэр төмөр зам гэхэд бол тий хойшоо бол өргөн царгаар холбогдсон тийм ээ. Аа Оросын холбооны улстай за урагшаа бол бүгд нарийн Катард улстай бол нарийн царгаар холбогдоод ингээл тий дэлхийн стандарт царгаар холбогдоод ингээ явах хэрэгтэй гэж боддог юм тий. Тэгвэл одоо манай хил гайлаар одоо чөлөөтэй Браутект хүн гарч тий бидний амьдрал одоо 2-3 дахин ингээ сайжирцсан юм л байх байлаа шүү дээ тий. Аа тэгээ энэ уламжийг одоо хэн байхгүй болох чв. За. Тий. Энэ мишлэнгээр одоо тэгээд санал нийлэхгүй нь байна. Тэгэхээр сая хэд хоногийн өмнө бас энэ хилмэгтгсэн хөшөөний өмнө сосор арам гавьяат нэг одоо энэ Орос Украины дайны эсэргүүцэд үг хэлжсэн чинь нэг гурил цацсан асуудал дээр л бас ойлгомжгүй харагдсан л та ер нь танаа намчид Орос Украины дайнаас болоод хоорондоо ингэ зөрчилдөж болов гэж л харагдлаа шүү. Гүү юм аа. Зүгээр харахад бол Орос Украины дайн гэж гарч байгаа. Тэгээ цаатлын утгаараа харахад бол одоо тий хүний эрх чөлөө тусгаар тогтносон улс тий гадны одоо ямар нэгэн их гүрнүүд оролцохгүй аах тий ингэж одоо явах гурав дахь шуршийн бодлого тий энэ бол ингэж харагдаж байгаа байхгүй юу. А энийг бол одоо тэгээд зөв зөвөр явж чаал хүн гурил цацахгүй тийм ээ хэн гурил цацолох вэ? Тийм. Аа тэгээд одоо үзэл бодол чөлөөтөөр илэрхийлээд одоо энэ Украиныг ингэж одоо эзлэн дөрмгийлэх нь буруу гэд ингэ хэлж байгаа нь юу нь буруу гэж. Бүх дэлхийд яриалт юм байна шүү дээ. Аа бид нар бол одоо найрсаг гүрш хоёр оронтой бол маш найрсаг сайхан хамтын ажиллагаа явуулах хэрэгтэй. Оросын ард түмэнтэй бол бид нар нэг л байгаа шүү дээ. Тэгээ Орсын ард түмнийг сайн сайхан амьдраасаа гэж бодож байгаа шүү дээ, тийм ээ. Орос улс чөлөөтэй арчилсан улс болоосаа одоо монголчууд бид те а мөнгөний гэрш улсаа хоёр улстайгаа ахиад сайхан хамтарч ажиллаж хөгжих юмсан гэсэн ийм л байр суурьтай байгаа шүү дээ. Та Украинд төгссөн гэсэн яг хэдэн он төгссөн? Ямар бэрхшээл төгссөн? Гүйч намайгч танкч ингээл байгаа үст те. Хурлтер би ч танкист үн шүү дээ, тий. Үу тийм үү? Тийм 1980 он төгссөн тий. За. Би зөв баян зэрэг албаасан 3 жил тий. Тэгээ та сэргийн салбартаа ажилласан юм уу? Одоо Монгол бол танк байхгүй ч гэсэн танк жолоодод явах боломжгүй л байх шүү дээ тий. Танкч байгаа л да зөвхөн тий. Жолоодож явах шаардлагагүй л тий. Аа. Гэж бодож байна тий. Аа. Ойхоо их орон дуудахд байна шүү дээ тий. Тий. Орон дуудах. Сэргийн салбартаа хэдэн жил ажилласан? Мэргэжлэр ажилласан юм уу? За 10 жил ажилласан. Тэгсэн тий. Би ч одоо батлооны техникийн орлогч тий. Аа салаа салбарын дарга. Зэрэг ажлуудыг хийжсэн. Цэргийн цолтой. Цолтой. Аха. Ямар Ахмад. Аха. Нөхөр Ахмадын амрыг гэрээ гэл. Тантай яст гэдэг байл та тийм үү? Танаас салбарын бол? А тийж болно. Тэгэхээр таны одоо бас дүрм тувцсад байгаа юу гэрте? Гүй яа би нэг байлтгч устдаг зүрэг авах болоо те. Би ч одоо хамгийн гол нь нөгөө ардын арим байлтгч байсан гэдгээр л бахархдаг хүн л те. Аха. Тийм нөгөө одоо миний үед чинь тэр төрийнхөө долбайг зүүдэг байлаа. Тэг. Байлтгчийн бохон гэдэг те. Улаан цэнхэр төрийнхөө талбайг зүгдэг. А ерөнхийн төрийнхөө талбайг оо цэрэгтэй итгэж өгдөг. Ер нь цөөхөн орны нэг баг ганц хоорон бол Монгол те. Монгол цэрэг. Тий. Одоо тэгээд тийм үед талбайчаасаа барахж байна. А тэгээд төрийнхөө талбайг мөрөн дээрээ зүгээд ташагсаалын цэрэг явлаа. Тэгэхээр одоо мэрэгчлэрээ ашлаагуу та нэлээд удцсан. Хэрвээ зүгээр эх орон дуудуултаа бол бэлэн гэдэг төрөн хэллээ шүү дээ. Тэгэхээр зүгээр Yern одоо Монголд байгаа танкийг бол тавж жолоодол явчих юм байна тий. Оо мэдээж хэрэг тэгээ тэрийг надад цаа сургасан юм чинь тий. Тэгэл дээ яг гэхдээ ер нь зүгээр яг технологи болгон гэдэг нэлээд дэвшил чинь нэлээд өнтөр өгчөөд эхэлчихлээ шүү дээ. Тухайн үед сурчсан юм одоо ер нь тэнгэр газар шиг л ялгаад байгаа бах та. Үгүй юу?
Харцсан го бас нөгөө. Яг хамгийн сайн анги Т-34 гэдэг юм л та. Би барьж үзээгүй л. Аа гэхдээ миний үед намайг төгсөж байгаа Т-72 байдг усэн тий. Т-72-оор л одоо байлдаж ш tilt тий. Одоо танк ч гэсэн одоо тий тэр Украинд бол бас л нөгөө Javelin гэдэг гурвал дор нь устгаж ш tilt тий. Тэгэхээр одоо та бол ер нь эргээд одоо ингээд улс төрөөс гарвал ер нь цэргийн салбартаа буцаж ажиллах уу? Аа яалаа гэж би чинь бас Монгол улсын их сургуулийг тий хууль эрх зүйн чиглэлээр бас төгссөн юм шүү дээ. Аа давхар мэрэгчлээ. Аа хууль. Аа тэгээд бизнес бас олон жил хийжсэн тий. Тий бизнес салбарт их удсан. Аль салбарт вэ бизнес? За манайх ч одоо техник импорт гэдэг компани байгаа да. Аа за. Шилдэг зуудлаа хаяа ороо л гэдэг тий. Тий тий. Тий татвараа төлөөл явж идэх тий. Аа за. Тий. Техник импорт чи ер нь одоо яг ямар одоо үйл ажиллагаа явуулж байна? Аа гадаад дотоод худалдаа хийж байгаа бах, тэгээ тээвэр логистик хэрэгжилж байгаа бах, тийм барилгын материалын тал руу ажиллаж байгаа бах, тийм. Одоо сүүлийн 10 жил би бас оргосонгүй тэр л юм тийм. Тийм үү. Мөнгө төгрөг шаардлагатай болохоор л мөнгө өгөөж л гэж. Хувьцааных нь яг хэдэн үе гэж юм шүү дээ. Яг нэг хүн 20-оос дээш хувь эзэнш болдгоо юм хуулиараа. За. Тийм би бол 20%-тай. Тэгээ бас миний тээ ашиг сонирхол нэгтэй хүмүүс бас нийлээд бараг 80% нэгсвч байгаа хөө. Та их хурлын гишүүнээр сонгогдсоноос хойш танай гэр бүлийн орлого хэр нэмэгдсэн бэ? Бизнестэй нь бас уул нь бол бас боломжийн ардаа дэмжлэгтэй байл гэж харж байна л та. За яг жилдээ бол 1-2 сая долларын орлоготой. Өө зөө. Одоо ялангуяа бүлгийн даргын судлааны нөлөө байна уу гэж хардаад байна юу? Аа нэмэгддэг багасдаг шүү дээ. Би ч одоо 1000 оюутанд тэтгэл өгч байгаа сая те. Тэгээд яг миний юм ил тод байдаг болохоор сая сар шинээр одоо нутгийнхаа 60-аас дээш настангуудын алгын дээш нь харууллаа. Цааш нь бэлэн дэвшгэртэй тий. Тийм бас тийм соёл нэвтрүүлж байна. Тийм бэлэн мөнгө өргөч тий. За бэлэн мөнгө өргөдөөс хойш бас нэг аюул ээ. Тий. Бетон тараас нэг асуудал байна. Бас нэг би тий. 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 Иймэрхүү юмд одоо тэндээс л авч зард юм даа. Та тэр бетон дээр нэрээ бичиж тэгээд өвөөдөлд орчих шиг л боллоо л доо тий. Бичгүй байх бас юм уу? Гэхдээ хүмүүс ингээд нэг зурга тавьсан гэдэг дэдик тий. Тэр чинь нэг фотошоп шүү дээ. Аа за. Би тэгээ тайлбарладаг байхгүй юу? Хүмүүс нэрээ бол бичсэн тий. Одоо А за яг зүгээр баяр хөргсөн л юм байгаа тийм ээ. Тий. Одоо нэг одоо вадантай ээжүүдийнхаа нэрийг л бичиж байгаа шүү дээ. Тий. Тэгээ баяр хүргэж гээд нэг тийм бичгэл байдаг. А тэрнээс шлоо жижигхэн юм тий. Бараг заримдаа бол арилчиж байгаа бах. А тэрнээс намайг одоо ботоо зураг тавиад тий. Гээд ингээд зургийг нэг том дүрэндээ хүмүүс тий. Хүмүүс харин тэр нь нэтгээд байгаа би ингээд тоодог байхгүй. Ийм юм итгэдэг юм Монгол дараа байхгүй биз дээ гэсэн чинь баруун уусаараа итгэдэг юм байна те. Би л итгэсэн. Яагаад энэ чинь уус болохгүй шүү туула. Чи чинь боловсралтай мэдлэгтэй юм өтсөн хүн те. А за тэр бетон дээр цэр зургийг тавьчихаар тийм зургтай бетоныг хин ашиглах уу? Тий тэгэл айл тэгэл бажихгүй зү те. Гэхдээ тэгэл тэгэл би тэр зураг тавих хүн мөн үү? Яг Монголчууд ч одоо ингээд ялангуяа сүүс айлын бэлдэг сав хэрэгтэй. За тэр зургийг чамаа алга гэж хэрэгэлдэг л авах гэж байна. Хаанч тийм байхгүй те. За манай ээжүүд өөрөөсөө завгүй чөлөөгөө болохоор бичихгүй байх шиг байна те. А тэрнээс одоо бараг 8 9 10 мянган ээж тараасан байна. Одонтой ээжүүд 1 2 3 банд ээжүүд. А ба Янгорын. А тэгэд тэр зураг тавих чинь өөрө бетон өрөө үнэтэй. Бетон дээр зураг тавихаар ямар үнэтэй болох вэ те? Аа тэгээд тэр зурагтай бетоныг хэн ашиглах вэ? Аа би өөрө зураг тавих хүн мөн үү? Аа манай ээжүүд тийм зурагтай бетон хэрэглэх үү? Тийм тэгээ ингээ харахаар хэн ч итгэхгүй гэж бодохоор те. Уу танаас ахуулаад ингээ бүгд итгэсэн. Тэр байтгаа одоо нилээ нэг хурлын гişүү дарга даамал те. Одоо айхтар мэдлэг боловсралтай гэж бодож байсан усуд тийм одоо өршигч нэг сони юм асуугаад байсан л да бас. Та өөр хангалттай тайлбар хэлээгүй юм чи яаж юм бэ? Та энэ тэр чигээр нь шууд хүлээж аваад байт юм шиг байна. Та өөр хангалттай тухай үг юм. Яг энэ ийм л бай таарна те. Муу байж бай таарна гэж боддтой юм шиг байна. Тэгээ за за яшиг хэсэг тайлбар өгөөд яах вэ те. Тэр нь ч бас зүг юм уу те. А нөгөө талаараа нөгөө бас пиавар сав хэрэглэх хор тавдар те. А энэ юмнаас холдох энэ талаар бол бас сурчлагаа болоо хүний толгойд ингээ байж чаг те. За за за. Ерөнхийдөө бол малчид бол ялангуяа тэр том цэнхэр савыг бол их тэрийг л халаа илгэж байгаа. Хэрэглэхэд идэг штэ тий. Тэрийг л та болж байгаа юм байна. Тэгээ сүүлийн үе таныг арай өөрөөр нэрлэхэд цаашид дандаа нэг бетон завтай холбоотой хочтой болчих гэдэг хэч даах болсон бай явж гисэн үгүй юу? Өөрөөр тэрийг та өөрөө яриад ах юм. Яг дэше харсан сав тий. Бетон нох ялгаа юу хонжодоор хийсэн чи. Бас хөөс та дамгш бетон штэ гэсэн. Тэгэл бичсэн л үлээ хүмүүс тий. Мессеж энэ төр биччихэл үлээ. Тэгээ яг нөгөө нэг хэвэлтэй холбоотой л яваар тий. Энэ ирүүгийн үйл чинь нөгөө бид хэд чинь
хийх доромжлох нь нэтрэ зүйл заалтыг бол энэ улс төрчдийг бол одоо юу гэж хэлжсэн болоо шүү дээ тийм үү. А тэр улс орныг одоо ингээд сайжруулахгүй амьдрах үгийг сайжруулахгүй олсуудыг бол янз бүрээр хэлж байсан дээр ер нь тийм ээ. А нөгөө энгийн номхон одоо ижрийн иргэдэг бол тэгж болохгүй л дээ тийм. А энэ улс төрчд одоо сайн муу хэлүүлэх гिचлэн гэж гарч ирсэн. А тэгээ тэр сумаа ажиллана муу амьдрах уу ард түмний амьдрал ийм хүнд хэцүү байгаад тэгээ хэлүүлэхгүй байхгүй гээд хууль өргөн бариад тэрийгээр одоо эрүүгийн ялмал хөрг ялтай тийм зүйл заалт хийх гэж байгаа бол тэрийг бол буруулах гэж бодож байгаа. Тэрийг л дэмжихгүй. Харин тийм. Ялангуяа тэр эрүүгийн төр тэр гүтгэлэг гэсэн тэр заалтын дотор бол ялангуяа асуудал үүсэж байгаа шүү дээ. Улс төрчид нэлээд дэмжлээд байгаа. Та бол тоохгүй л байгаа юм байна тий. Оо би тоохгүй тий. Тэгж хэлж лээ тий. За яг. Данх гэж хэлүүлсэн ч тоохгүй, бетон гэж хэлүүлсэн ч гомдохгүй гэдэг байгаа шүү дээ. Бетон юм билээ л дээ шаарсан. Та бетон гэдэг үгээр бодоод данх гэсэн юм уу? Аа. Гэхдээ яг тэгэл айл нь ялгааг хогчтол хэлсэн чинь хойно урдаа хүмүүс тэгэл тий. Тим юм яасан ч их анзаардын тий. Би бол тоохгүй анзаарахгүй байгаа. За за за. За тэр одоо миний буруу болсон баха. Тэгэхээр та чинь бас их урлын гишүүдийн энэ бүрэн эрхийг тодорхой хэмжээгээр хязгаарлая, энэ хаалтшгүй дарахын эрх гэдгийг байхгүй болгоё гэдэг ийм асуудал яриад байгаа гэж би сонссон. Тэгэхээр энэ ч одоо их урлын их урл дээр дэмжлэг авах уу? Би бас эргэлзэж байна. Аа, үгүй ээ. Одоо нэг сонгогчдоос сонгогдоод байж байна тий. Бид нар жирийн эрхтэй адилхан байх хэрэгтэй. Яг хэрвээ гемтэрэг үйлдэлсэн, гемтэрэг сэжиглэгдэж байгаа л бол тийм ээ. Аа, адилхан шалгуулах хэрэгтэй байхгүй юу? Аа, зүгээр одоо ингээд ажлаа хийж байгаа үед бол халтшгүй хэрхэн байх хэрэгтэй. Тухайлбал одоо би нөгөө 461-р ангитаар очиж байна тийм ээ. А 461-р ангийн тусгай объектын зэр сааталтын хоригдсан хүмүүстэй би уулзах болохгүй болох ус биш. А наадлын дарга нартай бол хуулиараа бол би хүлээгдэлгүйгээр уулзах хэрэгтэй байхгүй юу? Аа. Та чинь 461-ийн гадаа очичаад аливаа даргачаа хаав нэгэд нэг уурлаа зогсоодсэн тийм. А уурлахшээ зүгээр л тийм. Ха нэхэл зогсчихсэн. Тэгээ нөгөө үүдэн сууж байгаа харуул хамгаалт нь тэр хуулиар мэдэхгүй л байхгүй юу тийм ээ. Тий. Боломжгүй л гэдэг. Тэгээ яг би тэмдэгээ үзүүлээ. Би улсын хурлын гишүүн гамбат байна. Би одоо хүлээгдлүүгээр одоо тэр захиргааны ажилтнуудтай уулзах дарга даамалтаа нь уулзах хэрэгтэй. А тэр л бол халдшгүй л байхгүй юу. За. Тий яг гэвэл би ажиллаа хийж авч байна. Тийм ээ. Ард түмнийхөө төлөө явж байна. Би бүх ард түмнийхээ элчин үүд тий. Ингээд одоо тэрэнд юу болохгүй байна. Тэнд одоо үйлчл бодол үгүй хэлсэн тий. Хүмүүсийг шууд аваачаад хорчиж шít. А та тэр үед чинь батлуулгуудаа үзүүлсэн үү юм бэ лээ? Одоо намайг бүлгийн дарга байх үед одоо ямар ч асуу үзсэнээ хэрэгэл байхгүй болно шүү дээ тийм ээ. Тэгэхээр нэг одоо хоригдож байгаа уус төрчл байхгүй ээ тийм. А тэнд чинь нэг од баяр Монгол хүн энэ зэрэг аваачаад орсон байсан байхгүй юу? А тэр үед үү? Тийм. Тэгээ тэдрийг ер нь сулах талаар л ярих гэсэн юм уу гэж бодлоо. Нөхцөл байдал нь ямар байгаа нэ? Өсвөлн зарлцсан байсан. А тэр нөхцөл боломжийг хангаж өгч юу? Ирүүл мен дээр анхаарал тавьж юу? Гэж би одоо заавал санаа тавих хэрэгтэй үү тээ. Хин нэг юм тийм ээ. Тэр сумын усыг хурлын гэж юу? Нөгөө хэд маань хөдөлгөөний блог хараад байдаг байдгүй тэгэл би өөрөө л очиж байгаа юм чинь тийм. Одоо танаа нам тэгээд одоо хизээ яг жинхэнэ дарагтай болох уу гэдэг чи бас ойлгомжгүй байл та. Тэгээд одоо намын даргаын сонгуулийг дахиад явуулах гэдэг юм уу яах гэдэг нэг тийм ойлголт байна. Саяханас одоо ерхэлэг шасан элбэгдэрчгүй бол бас өөрийнхөө нэрийг дэвшүүлэх магадaltaй гэдгийг бол нуухгүй л ах шиг байна. Тэгэхээр ер нь дахиад сонгууль явах юм уу яах юм? За гоо одоо юу явах бах л та. Одоо ингээд манай үндэсний бодлогын хороо сүүлийн 2 жил нэг артацихаас сонгуулаа зарлж чадахгүй ингээд яваад гэсэн. Сая ингээд зарлцсан. Дөрмөндөө өөрчлөлт оруулаа тий. Тэгээд артацийн сонгуульд нэг 100-аад 60-70 хүн төвчсэн байх шиг байна. Ингээд эргэлддэг байхгүй юу? Юу энэ салхи ордог л гэсэн үг тийм ээ. Өөрчлөгдөг гэсэн үг. Нэг 30 хүн өөрчлөгдөж явах хэвээр. Тэр 30 хүн маань одоо ингээд энэ сарын 29 ингээд дуусах юм билээ. Тийм ингээд сонгогдчихын. Тэгээ үндэсний бодлого хороо бол үйл ажиллагаа явуулах боломжтой болно. Тэгээд хуучин бол жоохон босоо удирдлагатай байсан. Сая дөрмийн өөрчлөлтөөр бол үндэсний бодлогын хороо маань эрх бүхий байгуулах болсон. Одоо яг ингээд те асуудлаа шийдэг, хариуцлага үүрдэг те одоо шийдвэр гаргадаг юм байгуулах болсон. Тэгэхээр өмнөх одоо даргын сонгуульчин бол бас л яг ингээ хууль журмаараа явж гинэ яг ингээ процессоор явж гинэ гэл яриад одоо ингээ батлуулах гэдэг хүнийг сонгочлоо гэж гарч ирсэн шүү дээ. Тэгээ яг бацуур гişэн бол бас өрсөлдөд дундаас нь нэрэд авчихсан болохос биш. Тэгэхээр одоо дахиад ингээ хоёр талд сонгуул яваалал хоёр дарга сонгочлоо тэгэл манайхын жихэн танайх жихэн биш гэл маргалдсан хэвэр байх юм уу яах юм бэ? Монгол улс бол хуультай. Ажилласан нам бол дүрмтэй.
Тэгээд тэр дүрмийнхээ дагуу хуулиан дагуу а яг тэр тэргээр нь явуулсан одоо те хүмүүс нь тэргээр нь явж байна. А нөгөө хэсэг бас хүмүүс одоо дүрм хамаагүй хууль хамаагүй те. А одоо тэгээд олон гороо бол бид нар бол баг гитлер их сонгосон болно гэсэн юм яриад шүү дээ тийм ээ. А. Тийм манайх ч одоо тэр башизм машизм нэ тэр юм те. Дайманыг одоо сурчлах дайныг өдөөх те. Ийм имийг дэмжих энэг бол үндсэн үлээр хориглосон уус орно шүү дээ. Аа. Тийм. Одоо тэрнийхээ дагуу тэгэл энэ дэж хүүхэн ажиллаж авах шиг л байна гэж ойлгож байна. Одоо тэгээ аль нэг намынхын талд ороод ч юм уу те. Ингээ явах нь бол одоо уул нь дэлхийн ямар ч усд юм байдгүй л дээ. Харин тийм. Тийм зохимжгүй те. Ингээл бужигнуулаад байгаа нь бол өөрөөсөө ч одоо тэрэж хүүхчнийг тавьсан байдаг те. Шүүхчний томлого мамлогод оролцож ирсэн юм ил байдаг. Тэгээ үндэсний нэгдлийг илэрхийлнэ гэдээ 8 жил ажилласан, 4 жил ажилласан хүмүүс байна те. Эргээд одоо гүй тэр арчилсан үзэл бодолтой баруун төвийг дэмждэг энэ төр бол тэр намаа тэр хүмүүсийг тэр залуучуудыг те ингэж дэмжиж ингэж ажиллах хэрэгтэй бааш дотор нь ороод хуваагаал ингэж бужигнуулаад явах нь бол бас л хариуцлагагүй л үйлдэл нэг юм л да. Өөрөөсөө хүр дэргүүлэх боломж байсан уу? Байсан. Улс орныг сайжруулах боломж байсан уу? Байсан. Хийх ёстой ажлаа хийсэн үү? Хийгээгүй юу те? А тэр нэг тусдаа ажил хэрэв хийцэн бол одоо улс орны амжилтыг багхуулахгүй тийм ээ. Уул нь бол танай нам чинь нэгэн цагт бол маш олон лидертэй байсан. Одоо гэсэн чинь лидерийн хомсдолд орч уул гэж харагдаад байгаа юм. Ер нь бол нөгөө лидер байсан усууд нэгэд бүгд чимээгүй ингээд дуугаа хураагаад ингээд хөчгний ард орчод л байна л да. Тэгэхээр гарч иж байгаа нэг ганц хоёр хүн хүнээ хүлийн зөвшөөрөхгүй л ах шиг байна. А зүгээр Батулгын эсрэг тал хэр би таник одоо ерөнхийдөө часан элбэг дөржиг хэрвээ намын дарагд өрсөлдөл та дэмжих юм шиг байна гэж харлаа. Гэвь би бол одоо тэр хин нэгний эсрэг тал биш шүү дээ. За. Би бол тэр ажилгүйд ядуурл Монгол улсыг одоо хөгжүүлэхгүй байгаа тэр юмний эсрэг тал. За. Тийм. Би бол одоо баруун төвийн үзэл баримтлал либерал, консерватив гэдэг үндэсний уламжлалыг авч явах энэний талын хүн. Аа. Тэрээс одоо хуу хөний одоо ямар нэгэн 5-10 төгрөг булгаацлцсан ямар нэг юм яасан хэсэг ийм байхгүй надад бол. Хинтэйч. А тэгээ хин нэгний шантаж одоо ямар нэг те барьцаа барьцаанд ороод ах юм надад байхгүй. Нууц шил одоо намын дараад хин өрсөлдөл та дэмжих үү? А. Намын дараад хин өрсөлдөл. Саяныхаа үзэл баримт дээр байдаг хүмүүсийг л дэмжинэ. Аха. Одоо бол одоо бидний асуудал яг бидний ингээд болгочихно. Болчихгүй байх тийм үү? А нөгөө хамгийн гол асуудал бол одоо өнөөдөр ирэх барьж байгаа нөхдөө те. Өнөөдөр Монгол улсыг одоо үнэхээр хүнд байдалд оруулчаад өөрсдөө үдирдэж ярьж чадахгүй те. Хамгийн анхаарал одоо арчилсан амруул явж идэг тийм үү? А тэгэд бол одоо Монголын ард түмэн, улс орныхаа амьдрал аж ахуй те энэ ирэх барьж байгаа намын үйл ажиллагаа энэ дээр бол хариуцлага тооцож явах хэрэгтэй шүү дээ. Тэр тусгаар танаа сөрөг хүч чинь ялангуяа энэ ирэх барьж шахаж ажиллах, шаардаж ажиллах хэвээр байтал та нар өөрсдөө ингэж хоорондоо санал судлын хэрүүл хийгээд ингэж юу ч хийх болохгүй. Өөрсдөөр бүгд гээд тэр өөрсдөө л ингэж сонгосон шүү дээ. Ядаж өөрсдөө биш та нар өөрсдөө сонгогдсон юм чи ядаж 11 үлээ ч гэсэн ингэж жинхэнэ сөрөг хүчнийхээ ажлыг хийгээд хангалттай байр сууриа илэрхийлэх хэрэгтэй. За би бол боломжоороо хийж байна тийм ээ. Боломжоороо хийж байна. Хоёр нь баг юм ярихгүй л үсэн да. Төсвийн төлөвлөлтөөр. Ийм одоо хэмнэх асуудал байна. Энэ төсөв чи алдагдaltaа баталдаггүй юм аа. Төсвийн хэмнэлтээ ингэж хэмнэдэг юм аа. А тэр яамныхаа тоо багасгаа сайт нараасаа эхлэе дид сайдаа болоо гэл те ингэж одоо эмнэлтийн үйл чинь юм байдгүй маа гэл ингэ хэлээд идэг. А тэгээ яриад идэг. Яа сонсогдохгүй байна уу? Тэгээ өшөөл гэж те өгчтэй яриа. Та нар ингэ тус тустай нэг ганц нэгээр нэг гомдол ярьж байгаа юм шиг ярих чи ямар ч одоо ингэ хүчгүй шүү дээ. Ядаж арчснамын бүлгээс санал дүгнэлтэй ингэ нэг дөрвтэйх шиг ингэ дэдэн томоохон ингэ нэг бодлогын шинжилгээ тийм бас уучлахгүй шээ. Тийм байсүр авах хэрэгтэй юм их бас уучлахгүй зүгөө. А гэтээ яг манай зарим нэг төхтүүд ер нь тэгэл нэг хүний төлөө тэгэл нэг хүний төлөгийг дарах болохын төлөө өсөлтөн зарлж л байдаг. Нэг хүнийг одоо яахын төлөө те дээш үхэн гадаа очиж л байдаг те ийм болчоод байгаа. А уул нь бол одоо яг Монгол улсынхаа төлөө тэр өгсөн тангарынхаа дагуу явах ёстой л доо. Тэр үзэл баримтлал дээр нэгдээд ингэж явах ёстой. Таны шүмжлийг хүлээж авч байна. Ер нь одоо сүүлүүд тэг танаа бүлэг хуралдаж гэнэ үгүй эсвэл хоёр талцаж хуралдаад байна уу? Таны чинь бас зарим гişүүд нь ганцаараа хуралдаад суугаад байх шаардлага байхгүй гэж шүмжлээд байгаа шүү дээ. Та ганцаараа хуралдаад байгаа юм шивс дээр. Гөө гөө одоо энэ хүмүүсийн хандлага юмыг одоо ингэ бодож байгаа хүлээж авч байгаа энэ төр нэг сонио хүлээж авдаг. А тэгээд нөгөө сэтгэл сэтгүүлч үу тийм ээ? Одоо хараас бас тийм ээ? За хэвлийн өрчлөгөөр 22 байраар ганц хэвлийн хэрчлээгээр гэж хэвлийн хэрчлээгээр 22 байр хурцсан байна шүү дээ. Тэгэхээр энэ ч одоо нэг хараат бус дөрөв дэх засаглал готорч нохой байх те ийм юм чинь алга байна шүү дээ. Харин ч сэтгүүлч чадлаараа бол байх шиг байна. Чадлаараа л эсэргүүцэд байгаа шүү дээ. Бас нэг хэд хэдэн сэтгүүлчд бай. Шантаж алдаг, авдаг, өрдөг те. Имэл ямар яваа надад нууц биш шүү дээ, тийм ээ.
Тийм ийм байгаа. А тийм учраас нөгөө сэтгүүлчдик та бас ингээд шүүмжлэх хаан орондоо өөрийнхөө намд жоохон шүүмжлэлтэй, бүлэгтэй шүүмжлэлтэй хатмаар байгаа хөөх. За тийм ёо тийм аль аль нь болохгүй байх тийм. Та тийм миний нэг асуултанд ерөөсөө хариулчихгүй тэгвэл ярьслага ихсэн сошиал асуусан ерөөсөө янз бүрээр асуугаад байдаг та ерөөсөө ингээд татаад байна ерөөсөө. За шууд хариулъя за. Өргөдлөө шууд өгчихгүй. Яагаад ингээд одоо сандалтаа зууралдаад байгаа юм бэ? Одоо тэр яваад байсан тэр 2-3 нөхөр нь дамын дарга болсон бол би өгчил гэсэн шүү дээ. За. Тэ өгчил та тий. Тэр тэр үйл бодол их хөдөлмөшл нийцэхгүй юм чинь. За тэгээд гэхдээ яг надад бас өргөсөн тангар уу байх тийм ээ. Бас үйл баримтл байх, их хөдөлмөшл байх. Дараа нь одоо би бас өө гам бот юм байх та яад юм гэж харамсахааргүй байх хэвээр тий. Тултан би явах хэвээр. За. Одоо тэгээ юу л ад үзэгдэх тий. Тийм чадалтай чадвартай зоригтой байх хэрэгтэй. Бүлгийн даргаас үүрэг хариуцлах гэсэн юм байна. Би бол таныг ингэж хардаж байна. За. Бүлгийн дарга чинь бас одоо их хурлын гишүүний суудлын мөнгийг бас хуваарлах хэрэгтэй. Тэр ашиг сонирхлоор та зууралдаад байна гэж харж байна. Гэхдээ ёстой туулаа ёстой тийм мөнгө төвөр ине төр юм байдгүй юм. Харин ч одоо хамгийн мөнгө төвөр. Одоо танаа нам чинь ингээд хурлд ингээд 11 суудалтай за та гишүүн болгоны суудлын мөнгө чинь тэр нам руу явчихтийм. Гэхдээ бүлгэр рүү явдаг гэж бас нам руу явчих. Эхлээ бүлгэр рүү яжгаа дараа нь тэр чин нам руугаа явдаг шүү дээ. Тэр нь шууд нам руугаа намынхаа дансан те зүгж ордог ийм зүйл л дээ. Тэрийг та яриад байх шиг байна. Тий. Тий. Шууд нам руу явдаг гэж юу? Шууд нам. Гэхдээ бүлэг тэгээ ямар одоо санхүүжилтээр ажилтдаг тэгээд. Би үл харахгүй тэр гişüüний суудлын мөнгөтэй жилийн хугацаа нэг 10-20 сая төгрөл байдгийг те. Өө тэр чин олон жилийн өмнө чтэй 10 сая чин. Одоо бол нэг 100-аас 200 сая гэж би яа харахгүй. Тэр нөгөө нэг ийм процентээр ингэ тооцогдсон юм биш үү? Кичнээ хүний сандлаар сонгогдсон гэдгээр. Үгүй. Аа нэг 20 сая төгрөг байдээ. А яг кичнээ хүнээр сонгогдсон гэдэг нь бол нөгөө бүлгийн ажлын алба байдээ. Тий. Тий. Хоёр хүний төлөө. Тэг бүлгийн ажлын албанд чи ирдэг мөнгө чи биелээд шүү дээ. Аа за тэр нь бол нэг 20 сая төгрөг байдээ бүлгийн ажил. Тий. Нэг 24-5 сая төгрөг ч байна уу? Тийм л байдээ. Тий. За. Тийм ерөөсөө ийм юмдаар би одоо бас бага юм байгаар л ярьж байна. Тэгээ таныг ингээд бүлгийн дарга байгаад байгаа одоо шалтгаан нь одоо яг юутай холбоотой? Та батлуулга гэдэг хүнийг эсэргүүцээ суугаад байгаа юм байх гэж ойлголоо сүулдэг бүр. За батлуулга малгадаач шүү дээ. Аа ер нь яг хуу тэгээд энэ өөрийн чинь төрөний яриад байдаг дээ. Сөрөг хүчин зүв байгаасаа, арчсан нам зүв байгаасаа тий. Энэ улс орны тусгаар тогтнол зүв байгаасаа. Тухайлбал одоо та нар одоо биднийг сайн муу хэлгээс гадна бас энэ гадны байгууллагын бас үнэлдэг үл чухал байна шүү дээ тийм ээ. А тэгэхэд одоо сая яаж байна? Гадаад элчин сайдын яамны вэбсайтын дээр л гэхдээ албан ёсны сайдын дээр эрхэм Монголын арчсан намын гишүүдээ та нар тий. Одоо тийм либерал либерал юм байха болч гих шиг тий. Ингээч хэлж дээ. Аа тэгэхээр ингээ хараа л да. Эрхэм хэр бодвол улсын хурлын гишүүдийг хэлж байгаа биз тийм ээ. Танаа бүлэгчин мэдгэл гаргасан байл уу? А яг уу бид нэр мэдгэл гаргасан. Дааны эсрэг тийм. Нам гаргасан. А бүлэгч гаргасан тийм. Тэгээ одоо би одоо цалингаа хандвлаа. Уул нь одоо манай 11 гишүүн бүгдээрээ хандвулсан бол гоё юм. Тэр байтугай улсын хурл 76-аа тийм. Ингээ хандвулсан бол одоо Казахстан яаж байна тийм. Бид нар ч гаднаас ямар их зээл тусламж авдаг вүлээ. Гурав дахь орнуудаас, гурав дахь хөшүүдээсээ тий. Бидний оюун эрдний засгийн газар одоо 200 сая доллар хандуулсныгаа дараа маш их дарамтанд орсон гэсэн. Маш их хүмүүс одоо бас дайрсан гэсэн. А намайгч гэсэн одоо бас одоо анх цалингаа хандуулхад тийм ээ. Маш их хүмүүс одоо бас над руу дайрсан. Гэхдээ яг нь ерөн зүгээр энэ асуудал дээр бас болгоомжтой антахгүй бол Монгол улс бол далайд гарцгүй хоёр том гүрний дунд байгаа нөхцөлд бас магадгүй Украины асуудал эргээд Монгол улсад давтагдахгүй гэсэн ийм болгоомжтой үднэс альва одоо төр засгийн түвшинд одоо бас хатуу байр суурь илэрхийлэх нь бас эвгүй байдал үүсэх магадaltaй гэдээ бас болгоомжлоод байгаа шиг байна л да. Яг хөө та их хурлын гишүүний хувийн байр суурь илэрхийлж байгаа гэж ойлголоо. Гөө яг хөө энэ ийм л дээ. За яг бид нэр бол гадаад бодлогоор нэг цонхны бодлоготой тийм үү. За хувь эргээд одоо хувь хүмүүс өөрийнхөө байр суурийг илэрхийлж болно. Ганцхан дайныг сурчилж болохгүй. Тийм ээ. Инхийг одоо дэмжих гэж байна. Инхийг хэрэглэх тийм үү. А тийм а энэ тэр тусмаа одоо цөөхөн үнтэй бид нэр бол одоо цэрэг зэвсгийн хүчээр бол өөрийнхөө тусгаар тогтнолыг хамгаалахгүй шүү дээ. Тийм. А тэрнээс ш бид нэр бол нөгөө мөнхийн гөрш улсан найрсаг харьцаатай энэ хоёр улс орнтойгоо энэ одоо улс орны ард түмнтэйгээ бол ах дүүгийн те биений ойлголцдог хөршийн айл хүмүүсийн амьд гэдэг бодлого бол зээд явагдаж шүү дээ. За энэ дээр нэмээд хэлэхэд бол одоо миний хувьд бол тэр биологийн зэвсэг те биологийн лаборатори одоо Монгол улсад байна гэдэг те. Манай одоо худал мэдээлэл гарсан шүү дээ.
тэгж яриад байна тийм ээ. Тэрийг бол эхлээд бол одоо хөвөл мэдээллийн байгууллага ирдсэн бол дараа нь одоо төрийн домынхны гишүүн ярьлаа, Касачаа гэдэг хүн. Дараа нь одоо гадаад хэргийн сайд Лаврао гэж юм ярьлаа тийм ээ. Ингээд албан ёсны байшаар бол одоо гарахгүй юу. Дараа нь бол одоо ерөнхийлөгч Путин бас ирээндээ ингээд дурдлаа тийм ээ. Тэгэхээр одоо би бол баг хууль өргөн барьсан дээр юм байл гэж ойлгож байгаа. За. Тийм юу байхгүй гээд. За одоо ковидын үе ингээд дуусчих саяхан бас Сармагчдийн өвч ингээд гараад ирж байна. Тэр био лабораторийг одоо хориглоно гэсэн тийм заалттай хууль батлсан дээр гэж хэлэх гээд байна. За тодорхойлох. Тэр хуулийг одоо би юм уу манай ардс намын бүлэг өргөн барья. За. Тийм. Тэгэхгүй л одоо бас Тэгэхгүй л одоо бас ямар ч зэргийн тусгай ажиллагаангүйэр шалтгаалж хийх юм блэ тийм ээ. Тэр одоо иймий байхгүй болгоё. За үнэхээр одоо нэг нам хитрхээ олон төрөний битээр яриад парламентын засгийн төгөлдөржүүлэхтэй парламентын засаг л одоо сайн ажиллах олонх цөөхөн одоо боломжийн хөлбөраар байх одоо манайх ч бас гитцэн колчод байж штэ тийм ээ ийм юмний одоо давуу тал нь энэ дээр байх штэ тэгэхээр одоо ингээд ер нь дэлхийн улс төр нөхцөл байдал ийм одоо хүнд байгаа энэ нөхцөлд Монгол ус парламентын засаглалыг бэхжүүлэх замаар тусгаар тогтнолоо хамгаалах ийм шаардлага байна гэдэг асуудлыг бас сүүлийн улс төрийн намууд тавиад эхэллээ. Тэр дундаа танаа намынхан ч бас дэмжиж байгаа гэж харагдаад байгаа тийм үү? За ийм санал бодолтой болгон өөртөө ч юм бол би санал нэг бай. Ер нь одоо парламентын засаглал бол үнэхээр одоо ийм хоёр том гүшин дунд байдаг манайх шиг одоо цөөхөн хамтаа ийм улс оронд бол маш чухал юм байна. Тий нэг хүн одоо асуудлыг шийддэг, нэг нам асуудлыг шийддэг бол нөгөө л тий. Тэр 90 оноос өмнөх байдалтай эргэж орох нэ гэдэг нь бол одоо маш тод харагдчихжээ шүү дээ. Холмиг тогтолцоо боёо тий. Пропорционал тогтолцоо оруулж ирэх намуудыг одоо хариуцлагатай болгох мөн одоо бас нэг жалгадаг үе тий. Бага байхын төсөө бол хаа сайгүй нэг музей улаан болон ийм их юм тасаад дуусгах шүү дээ. Одоо ингээд засаг зархааны нэг жижигс эргэж харъя гэдэг асуудлыг бас оруулж ирсэн гэж хараад байна шүү дээ. Тэгэхээр та нэг судалгаа хийлээд байх шиг үсэн тийм үү? Одоо ер нь аймгийн төвөөс нэг тэдэн километр аслагдсан болвол одоо шууд аймгийн төвтөгөө нэгтгэхэд ингээд татан болох чи сумдын татан болох асуудал хэрэг хэмжээний төсөв хэмнэх боломжтой гэж. Одоо бид нар чи 330 самтай тий 18 бараг 21 ийм засаг зархааны нэгчтэй байна тийм ээ. Аймаг одоо хотын хэмжээний тэгэхээр энэ одоо яагаад юм бэ гэхээр өмнө нь бол одоо манжин засаглалын үед хуваа захаар тий олон гошуу болгоод ингээ явж исэн тий дараа нь бол энэ зүйлтийн үе коментерны бодлогын хүрээнд бол эн чинь бас л ингээд нэг ус ойртох тий одоо нэг самбаас нөгөө самбаруугаа явуулахгүй байх нөгөө аймагаас аймаг хот руу оруулдгөө тий ийм байлаа шүү дээ. Одоо тэр аймгийн төвтөгөө нэг 50 км дотор арадист байгаа сумдыг бол нэгтгэх асуудал хэрэг хичнээн сумыг нэгтгэх үү? 40-50 сум байгаа юм билээ. 40-50 сум. Аа за. Зарим одоо сумууд ихэд говийн сумдууд байна. Мянх хүрхгүй хүнтэй байна тий. Аа тэнд одоо сургууль улаан болоо аваашаар барьцдаг. Аа тэр сумын төвд одоо нэг 5-10 хүүхэд байдаг. А тэр сургуулиудаа болоо тий 3-4 сум нэгтгэсэн үнэхээр сайн багш очиж ажилладаг 20-30 хүүхд байдаг 5 хүүхдийн дунд нэг багш байдаг ч юм уу тий иймэрхүү маягаар одоо тэрийг бол асуудлыг шийдэж болох байхгүй юу тий тэр сүүлийн үед бас Монгол улсын эдийн засаг бас хүндрэлтэй байдалд байна. Тэгээ энэ хэрэгрээ нөгөө төсөв алдагдaltaа батлаад байгаа учраас өр нэмэгдээд байна. Хамгийн сүүлийн байдлаар гэхэд одоо Монгол улсын одоо өр бол 33 тэрбум төгрөг байна гэж байна. Тэр ер нь энэ байдлаараа ингэ явааддах юм бол цаашдаа Монгол улс Шри-Ланк улсын араас ер нь тампуурах эрсдэл байна гэдэг ийм болгоомжлол энэ дээр таймер байр суурьтай байна. За яг наа зүрлэлээ чинь би төрөний 7 хоногтээ Шри-Ланкийн араас Шри-Ланк ч одоо 20 сая үнэтэй юм байна. Нэг 50-60 тэрбумын дотоодын нийт бүтээгдэхүүний орлоготой юм байна. Гэтэл одоо өр нь нэг 30-40 тэрбум байд юм байна тий. Гэтэл одоо энэ улс ингээд 72 сая долларынхаа одоо өрийг төлж чадлагүй, хөөгдүүлж чадлагүй ингээд дефолт болчихлоо тийм ээ. Тэгэхэд одоо Шри-Ланк тэр өөрийнхөө усан боомтыг 99 жилээр өгчээ тийм ээ. Жибути гэдэг ус бас өгсөн байна. Тажикстан гэхэд одоо өөрийн газар нутгийнхаа аюу өгсөн байна тий, хэсгийг өгсөн байна. За манайх гэхэд би жишээ аваад түгэний 7 хоног хэлж шít. Одоо хамгийн ашигт малтмал ихтэй өмнө говь ч юм уу тийм ээ. Энд ч одоо хүний мөнгө яваад хэрэгэлцсэн усууд чинь тий барьцаанд нэм өгчл таарна да. Үгжил таарна шүү дээ. Хинч зүгээр юм гэж байхгүй. Зүгээр юм гэж байхгүй. Мөргөл шүү дээ. Одоо тийм гавхан дарах улсын тоон бид нар орцсон. Тий. Бодит хайвал. Одоо Ардын нам засаглаад дуусахад 24 онд бол бараг 40 сая болох байх нэг үнд тогтгоно. За. Яг одоо юм хүнд хэцүү үед бид нар реформуудыг сайн хийх ёстой.
Тий, ягаадгүй ард түмэнд өчс үнний хэлэхтэй. Би бол оюу эрдэн ерөнхий сайдтай уулзсан. Оюу эрдэн ерөнхий сайд би хэлсэн. Та одоо Монголын ликвай явуу халах боломж байна а танд. За. Тэр чи одоо Сингапур чи уух ус, цэвэр ус байхгүй улс орныг хүлээж аваа тий. А ямар улс орн болов? А тэгэхэд бол манай тэрийг отохно хамаагүй илүү боломжтой улс орн байхгүй юу? Тий. Тий. А тэгээд одоо гэхдээ бас нилээ хэдэн үнийг орон шоронд хийх хэрэгтэй байх л та. Лико явж өөрийнхөө тий найзуудыг хүртэл авилгаас салахын тулд шорон давч хийжсэн байхгүй юу? Тэгжээд одоо өөрчлөлт мөрчлөлтийг хийж чадсан ийм хүнэлдэ. А тэрний үр дүнгийн одоо Сингапурын ард түмэн тэр чигээр үрдээ сууж байна. Сөүлө одоо бид нэр оюу толгойн гүний урхайг бол одоо сайхан билгийн үед ихлүүлсэн тий энэ одоо оюу эрдэнэ засгийн газрын үед одоо ингээд ямар нэгэн маргаангүйгээр цааш хөдөлгөх болгочлоо шүү дээ. Энийг бол одоо бүрэн дэмжиж байгаа. Ганц одоо гадны хөрөнгө оруулалт бол өнөөдөр одоо оюу толгой л байна. Бус хөрөнгө оруулалтууд болж байгаа бүтэж байгаа юм аалга бүгд байхгүй болсон. За энийг дэмжиж байна. Тэгээд би ч одоо ямар нэгэн барьцаа байхгүй тий. Ямар нэгэн идэж уусан юмтай холбогдоогүй. Одоо тэгээд ийм хүн ич одоо яах вэ тий. Ийм хүн бас байд юм байна. Тэрний өөртөө би ийм байна. Байвар өөрийгөө багтчих. Гэхдээ одоо хин нэг нь хэлэх л өстой байж таа. Тий тэгээд ам бардам хэлж байгаа байхгүй юу. За хөөш нам битал гэдэг байх юм тий. Тим хулгай чи ийм одоо юм ийм ийм авилга авсан тий. Ингэсэн гэж одоо хэн ч юу ч хэлж чадахгүй байгаа тий. Тий одоо тэгэж урвсан ингэж явсан тий. Ийм юм над байдгүй тий. За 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 ингээд бидний ярилцах цаг үгээр өндөрлөж байна гэж бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөндөө баярлалаа. Тэгэхээр улс их хурлах арчилсан нам одоо дотроо учраа олоод ямар ч гэсэн сөрөг хүчнийхээ ажлыг бас идэвхтэй хийх санал судлалын хэрүүлээ багасгах тал дээр бас таа ч гэсэн хувь нэмрээ оруулаарэ ингээд танд амжилт хүсье. За тэгье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцахаар улс их хурлах арчилсан намын бүлгийн дарга Ганбат оролцлоо. Анхаарлаа татсан үзэгч таханд баярлалаа.